Бид хоёр Лотте Мартаас 2 өдөр идэх хүнс цуглууллаа. Тирамису нэг 11 мянга. Тирамису аягүй их. Гэж магадгүй авч явахгүй арай. Энийг Монгол руу авч явъя гэж бодож байгаа. Нэг энэ алдарт хүмүүс мэдлэг дүнтэй хэрэгтэй. Мөнгөөр 100 мянга. Тэгээ ингэж өгөх юм уу? Хан тий. Яагаад үсээ дууссан юм? Аймар их ирслээ. Хэр байна даа? Зах дээр явж гин. Захыг бараг нөхөлж гин дөө. Захын байдал. Чимээс идэх юм авах гээд Лотте Март дээр дахиад ирсэн байна. Юу юм? Real coconut. Аа. Real coconut. Зөө зөө. Энэ жижигээр яасан юм биш. А, ингээд шууд юугаар уух юм биш те. Ингээ аваа явчихна. Энэ гаднах хальсыг авчт юм байлээ. Ногоо ингээ. Тэгээ яах юм? Аваад яг ориг гэсэн санаа. Аа. Ингээ хэдийн. 33. Харин Авч үзэх үү? та юунаас авчих Чадаагүй ш. 매운탕 아니야? 맞아요? Ямар загас байна? Бараг л амьд. Аа. Сам орхоо байна. Дунгуйд байна. Гоё харагдчих. Дахиад авах юм уу? Харин пицца аваад явах. Харин тийм. Энэ холимог байна уу? Энэ бас холимог юм бэ. Энэнээс авах юм уу? За, яцгаан. Бид хоёр Лотте Мартаас нэг 2 өдөр идэх хүнс цуглууллаа. Тэгээд Монгол мөнгөөр 100 мянган төгрөг болсон. Тэгээ юу юу авснаа жижигхэн бичлэг хийжээ. За, эхэлье. За, энэ нөгөө алдарт сэндвич нөгөө нэг юутай, гүзээлзгэнтэй 45 мянган дон гинэ. Та бодож үзье гэвэл 7 хуваагаал 45 мянга 7 хуваагаал гаргаад байна гэсэн. Одоо энэ жишээ нь 5 мянган төгрөг. 6 мянган төгрөг. За, тэгээ дахиад мөч. Юу унаад ш. 40 мянга. За, нөгөө ийм артад байдаг чихэрлэг тахиа. 90 мянга. Дандаа донк шүү. Донкоор нэрч. Тэгээ энэ жимс нь аягүй хямдхан санагдаад байгаа. Энэ ингээ 25 мянган донг. Дахиад нэг жимс 25. Дахиад нэг жимс. Бас 25. 25 гэдэг чинь 3000 хэдэн зуун төгрөг. 900 төгрөг юм уу? Төгрөг. За, тэгээ Pepsi байна. Ширээн дээр овоолж байгаад харуулъя. Ийм кофе байна. 2000. За, тэгээ хамгийн гоё нь тирамису. Энэ ингээд 80 мянган дон гэдэг чинь 11 11 мянга. Энэ тирамису аягүй их. Маргааш идэнэ гээд хоёрыг авсан. Энэ баримт байна. Үгүй, пиццанууд хэрэгцэн биз дээ. Аа. Yeah. Чи тэр пиццагаа хариуцаа үстэй. Пицца ширхэг нь. Хоёр шурлах шүү дээ. Нэг нь 40, нэг нь 39 гэж. Нэг нь 40 мянга 40 мянган дон гэдэг чинь нэг 5000. Дөрвөн пицца авсан. Зарим хүмүүс пиццагаа бүр замбараагүй аваад иржээ. Дотроо юу ч үлдсэн. Тийм. Амина. Яг ийм артын пицца гэх ба. Тэгээ илүү гоё санагдаад байгаа. Нэг пицца 5000 Пицца 20 мянга. Тий. Аа, 300 мянга тий. Дөрвөн пицца авсан. Тэгээд энэ coconut shoes. Энийг буудалдаа эргэлж магадгүй авах явахгүй арай. За. Тирамису унтсан. Энэ ингээд тэр цохиод нэгэд уух юм шиг л. За, тэгээд жижиг coconut. Энийг Монгол руу авч явъя гэж бодож байгаа. Ингээд 100 мянгад ийм юмнууд авлаа. Монгол мөнгөөр 100 мянга гэхээр аягүй дажгүй санагдаад байгаа шүү дээ. Тэгээд дөрвөн ширхэг пиццатай, хоёр тирамису, дөрвөн жимс ингээд 100 мянга. Нөгөө энэ алдарт хүмүүс нэг бичлэг хийгээд байдаг шүү дээ. Энэ чинь хаана зарагдсан бэ? Өөртөө гэдэг шүү дээ. Өөртөө юм уу? Дээрээ гүзээлзгэнэтэй л болохоос Голдоо байгаа гэж найдаа да. Голдоо байхгүй байна. Энэ зүгээр дээрээ хийсэн байна манайхаа. Бон тийм юм хэл. Вау. Ямар. Аа. Крем нь бол гоё юм байна. Гүзээлзгэнэ гэсэн гоё юм байна. Тэгээд нийлээд combo болвол ямар юм? Combo болохоор л гоё гэсэн. I was is Тийм үү? Тийм. Крем нь гоё юм биш. Тирамису. Энэ амины унагацсан. Хэд вэ? 8. 7 ч юм уу. Нэг амар болсон юм ээ. Энэ чи тирамису чи идлээ. 80 мянга гэдэг чинь 11 мянга. 11 мянга гэхээр хоёрыг авчих ийм их. Хятадд бол хэд хэдэг билээ юм чинь? Ер нь бол 15 6 20 хүрэх юм дөө. Жүр үрийнх. Тирамису ч үнэтэй хэрэгтэй. Биш ээ, түлээ жүүрийнх болохоор нэг бараг 20 мянга гэдэг байхаа ийм хэмжээтэй. Энд гэхдээ бүр хэмжээ нь бас том талдаа. Харин тэ. Мм. Тэгээ гол нь амт нь аймар гоё. Крем гоё. 10-аас 10. Аа. Гэтэ өмнө идсэн байсан болохоор жоохон полигдож байна. Тийм ээ. Анх идэхэд бол бүр аймар гоё. Гэтэл гоё крем нь гоё юм байна тий. За, тэгээд энэ дэлгүүрт зарагдчихсан. Coconut. Coconut. Энийг ийм юмтайгаа соролтойгоо ирдэг юм лээ. Энийг 33 мянга. Ингээд дээр нь хийж байгаа байгаа зардаг, гудамжинд зардаг coconut-аас хямдхан. Дэлгүүртээ. Гэтэ эдэлсэн Тэр Лотте мал ер нь аймар хямдхан. Жимс мимс хамаагүй. Аа энэ гудамжнаас илүү амтхан байгаа. Тор дөрөв хоёр тор юм аваад 100 Тэгээ бас илүү баталгаатай. Гадаах юм дээр ямар ч Тийм, эрүүл ахуйн шаардлага хангаагүй. Тэр нэг аймар гоё хэрэг болох бичлэг гинэ хэрвээ энэ шиг ирээ гэж бодож байгаа. Ирэх гэж байгаа хүн байвал ирээдүйд ирүүлсэн аймар зөвлөгөө өгнө. Бараг нутагшлаа шүү дээ 12 хүн турж. Тирамису. Маж. Яг яг том хазаал бол намдаа гэсэн биш. Хоёр уу. За ийм байна. Үнэн юм биш. Аа? Амд орохгүй бас. Тийм ээ. Оруулсан шүү дээ. Одоо ингэчээ цохино гэж ойлгоод байгаа шүү дээ. Нэг авах юм болов уу? Энэ авах юм ч байна. За ингээд ийшээ нь энийг энэ үзүүртэй ма хийгээд газар цохино гэсэн. Гараа гаргаад дээрээс нь цохичмоор юм шүү. Нэр амтсан зав. Ва амталсан. Хоёр өсөн юм. Тий. Энэ газар цохихоор асгарч байгаа юм шиг санагдаад байна. Соруулаар нь цоолооч. Одоо энэ цоолж байгаа юм шүү дээ. Юу гэлээ уншаах. Өгөөд үү. Нэг юм тавиад. Энэ биш биш үү? Энэ нь Аа энэ. Газар цохих гээд байгаа байхгүй. Балкон дээр цохих уу? Тэгэл балкон дээр цохиж үзье. Доошо хамаг юм маань асгарчих дээ. Өө царийн юм өмчөөд аа. Яа. Яа. Ай ай ай. Яа. Аа. Чи энийг авах. За одоо ингэж байгаа заяа. Өө зүгээр гараар зогчлоо шүү дээ. Та саруул юм яа. Ва. Тийм. Мм. Болцсон. Жоохон амт султай байна. Ямар сайн юм бэ? Гайгүй ч юм уу? Гэхдээ гоё юм аа. Юм шүү. Энийг Монгол руу авч явж байгаад гэртээ сувенир болгоод жижигхэн кокон сонсогч нь. Энэ аймар их байгаад юм дотроо. Бараг энэний гадна талын усаар гаднахыг ингээд тайлаад өгсөн байгаа байхгүй юу? Ясан хэсгийг. Одоо тэгээ очиж байгаад энийг ингээд цоолчих гэж бодоод байгаа шин зүгээр. Наач цоолоход бас нэлээд амт. Ачаанд үгүй дөө. Тэгээ сувенир болгоод хадгална авчаад. Аль зүгээр Тэгэл ингээд яач л юугаар Тэгээ шүрүүп мөрүүпээр цоолчихгүй тэгэл. Биш хөрөөгөр ингээ хөрөөч. Чам цоолож чадах. Болцсон уу? Цоолож чадах юм бэ. Тэгэл цоолно. Энэ гэхдээ гадныхаас илүү амтхан юм байна. Харин тийм хоёр дахь юм баг. Тийм. За тэгээд ийм байна. Богино бичлэг бай.